Салон элчээр салон арчъя. Энэ 25 500 төгрөг үнэтэй. Салон альчуур байгаа. Жигт бол хувиараа ямар ч цэвэрлэн хийж болно. За, нэг арчсан байхад нэг хэсэгтээ бол тоос тогтохгүй. Тэгээ бохирдсон алчуураа барааны сон буюу зориултын биотрийн савангаар угаагаад цэвэрлэчихнэ. Ингээд арчсан байхад бол гадар угаалга хийдэг тэр нэг өнгөлгөө мөнгөлгөө гээд нэг хийгээд байдаг шүү дээ. Тэрнтэй л адилхан болно гэсэн үг. За, одоо энэ рүү арчсан. Тийм. За, гадна талаа арчъя. За, би өөртөө ийм том алчуур аваад үлдсэн, уул нь том нь нэлээн удаан арчигдах учраас за нөгөө эвхэлтийнхээ тактикаар ингээд эвхнэ. За, ингэж байгаа л арчаад эхэлнэ. Тэгээ манай машин одоо ийм тоостой. Өчигдөр жоохон бороо ороод гадаа тавьдаг учраас нэлээн халтайсан байгаа. За, одоо тэрнээс нь ингээд арчаад үзэлээ. Ойд арчаагүй байгаа шүү. За, энд ингэ ялгаа нь харагдаж байна. За, ингээд манай машин олон жил 10 гаруй жил унаж байгаа учраас нөгөө шинэ машин шиг тийм толигор биш шүү. Жоохон сэв дутагны асуудал бий бий. За, энэ ингээд ийм байна. За, ингэж харагдаж байна. Тэд ялгаа нь харагдаж байна. За, ингэж харагдаж байгаа шүү. Цайвар машин болохоор нөгөө бараан машин шиг тэгж яг гоё өнгө орж байгаа нь харагддаггүй юм байна. Гэхдээ наранд энэ тэр бол гялалзаад ёстой янзын гоё өнгө ордог. За, өнөөдөр ингээ машин сайхан арчиж дотор гадна нөгөө. За, энд за урд талаа ямар ч байсан арчичлаа. За, цонхоо дараа нь арчина. За, болсон. За, энэ хэсэг арчаагүй хэсэг байгаа. Арчаагүй хэсэг яаж ялгарч байна. За, миний гар алдартаагүй. За, тэгээ энэ дээр ингээд дарахаар зэрэг юм толигор өнгөрцөн юм шиг юм гадаргуу өсдөг. Арчсныхаа дараа ингэж гялтайж харагддаг. За, энэ арчаагүй хэсэг нь энэ хоёрыг ялгааг нь харуулах гээд би ингээд харагдаж байна. За, энэ холоос болохоор харагдаж байна. Энэ хэсгийг арчаад эндээс цаашаа бол арчигдаагүй байгаа гэсэн үг. За, одоо арч. За, урд тал бол ийм сайхан толигор. За, ард тал бол арчаагүй юм халтар байна. Энэ нөгөө бороо ороод ийм загал үүссэн. Одоо энийг арчичаад дараа нь харуул өө бүр шууч баачч ийм болгосон байна. За, цонхоо болохоор ямар ч байсан энэ альчуурынхаа нөгөө шинэ талаа эргүүлэхдээ цонхоо цэвэрхэн байх үед нь цонхоо тоос шороог нь арчичаад араас нь нөгөө ийм цонхны өнгөлөгч алчуураар арчаад өгөхөөр тоос бараг тогтохгүй болчдөг. Нэг хэсэгтээ л санаа амар. За, ингээд. За. Ингээд арччихдаг байгаа. За, энэ ард тал нэлээ их бохирдсон харагдаж байна. За, ингэж харагдаж байна. За, альчуураа эргүүлсэн учраас одоо цэвэрхэн талаар нь цонхоо арчаад байгаа юм. Шил ямар ч бас арч чадах юм. За, тийм. Арчиж чад. Өнгөлөг тэгж чад дараа нь арчнаа. Одоо дээр. Би өөрөө таланд харж байгаа юм шиг л харж байна.. Болсон. За, одоо альчуураа нэлээд саванд байгаа л тэгэл цэв цэвэрхэн болчихно. Шилний альчуур маань бол бараг алдарсангүй. Яагаад гэхээр шороог нь арчичаад арчсан учраас. За, одоо ерөнхий машины өнгө бол ингээд сэргээд ирдэг байгаа. Шал өөр өнгөтэй болдог. Гялалзаад л ирдэг. За, миний гар бол халтар болоогүй. Альчуур маань өөрөө бол нэлээд халтар болсон. Энэ альчуураар л бүгдийг нь арчсан та. Энэ доод талыг арчсан. Доод талаар их шороо болсон учраас ингээд. За, энэ сална ингээд арчиж дотор гадна сайхан гялалзаад болчихлоо. Гялалзаад болчихлоо. За, өмнө нь ямар байсан бэлээ одоо. Болцож байна..